Сайн байцгаана уу эрхэм мэндэт үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн дэрвэж Монгол Улсын шинжил ухааны академийн төвх Угсаатны зүүн хүрээлэнгээс хамтран бэлтгэдэг Монголын төвх сурал нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдрийн нэвтрүүлэгт хүрэлцэж ирсэн зочдоо танилцуулъя. Монгол Улсын шинжил ухааны академийн археологийн хүрээлэнгийн захирал доктор дэд профессор Эргэцэн. Монгол Улсын шинжил ухааны академийн төвх Угсаатны зүүн хүрээлэнгийн Эртний түүхийн судлалын салбарын эрхлэгч доктор Алтансүх. Соёлын өв судлаач доктор Баатар Хүүнар үлдэж ирсэн байна. За та бүхэнд энэ өдрийн амгланг айлтгая. Тэгэхээр энэ өдрийн бидний ярилцах сэдв бол монголчуудын гэр орон сууц, ер нь монгол гэрийн түүхэн хөгжлийн тухай асуудалд үзэгчтэй одоо танилцуулна. Тэгэхээр ер нь энэ монгол гэр, монголчуудын орон сууц, монголчуудын одоо хот байгуулалтын нөлөө, за тэгээд хүн төрөлхтний түүхэнд томоохон үүрэг гүйцэтгэсэн энэ монголчуудын ялангуяа нүүдэлчдийн гэр орон сууцны түүхийн судлаар ярилцахад эхлээд энэ талаар судалсан судлаачдынхаа одоо бүтээлүүд ер нь ямар судалгаанууд явагдаж ирсэн тухай Баатар Хүү доктор танилцуулах уу? За, монголчуудын бүтээсэн нэг гайхалтай соёлын өв бүл яхахгүй юм гэр орон сууц. За, гэр орон сууцны талаарх бол археологийн сурвалжийн мэдээ, ер нь Монголын эртний улсуудын түүхэнд холбогдох хятад сурвалжийн мэдээ. За, наашлаад Монголын нууц төвчөө, Монголын эзэнт гүрний үед Монгол нутгаар зорчин аялж явсан өрөнд орны аялагчид, жуулчдын тэмдэглэлүүд, за хожмын судлаачдын бүтээлүүдгээд бол энэ гэр орон сууцтай холбоотой бол мэдээсэлт бол арбин байдгаа. За сүүлийн судалгаа гэвэл одоо Монгол гэрээр бол томоохон судалгаа бол яхахгүй юуны төрөнд бол Майдар Дарсүрэн нарын гэр хэмээх бүтээл. Энэ бол 76 оны ер нь Монгол гэрийн түүхэн хөгжлийг бол зохицоор нь харуулсан ийм бүтээл байгаа. За одоо архитектур талаас нь бол даажгүй бүтээлүүд байд юм уу. Яг Монгол гэрийг дагнан судлаагүйч гэсэн Монголын энэ соёлын үеийг судалсан олон эрдэмтдийн судалгаанд бол энэ гэрийн тухай тусгагдсан байдаг. Жишээ нь одоо 1980-аад оны үеийн шинжил ухааны академийн төвх өрөлөнгийн энэ Угсаатны эзэн хээрийн шинжилгээний олон ангиудын судалгаа. За энэ судалгааны үр дүнд хэвлэгдсэн Монголын Угсаатны эзэн 3 бүтцэг бол Монголын олон Угсаатны бүлгүүдийн тэр гэр орон сууцыг бол тухай бүрд нь бич тэмдэглэсэн байдаг. За одоо хэл шинжлэлийн манай аман зохиол судлаачдад одоо туйл доторх Монгол гэрийн тухайч гэдэм үү, үлгэр онцгох гэр, Монгол гэрийн өрөөлч гэдэм үү, тийм эрдэмтэд өөр өөрсдийн судалгаатай холбоо тал бүрээс нь бол гэрийг бол судалсан бүтээл бол арим байдаг. Квадрогийн бүтээлүүдэд бас бий, тийм ээ. Эртний өвөгт ч юм уу, хүннүүгийн орон сууц. Монгол гэрийн одоо түүхэн хөгжил бол саяхны юм биш. Хэдэн мянган жилийн, хэдэн зуун жилийн цаашлаад одоо мянгаар тогтохгүй ийм одоо түүхэн цаг хугацаа туулсан. Тэ мэ? Магадгүй Евразийн энэ тал нутагт нутгалж байгаа нүүдэлчдийн өөрийнх нь амьдралын туршид одоо хэлбэршин тогтсон орон сууц нэг хэлбэрэ гэж үзэж болох байх. Тэр археологийн хувьд, археологийн шинжилгээ ухааны судалгааны хувьд энэ монголчуудын гэр орон сууцтай холбоотой түүхэн хөгжлийн судалгаанууд ер нь эртний одоо Монгол нутагт хадгалагдж байгаа түүхэн дурсгалуудад илэрч алдж байгаа дурсгалууд юу байна? Энэ тухай Эргэцэн доктор танилцуулъя. За, гэр бол мэдээж монголчуудын одоо бидний өвөг дээдсийн нүүдэлч амьдралтай, малч одоо нүүдэлч амьдралтай бол шууд холбоотойгоор бий болсон энэ орон сууцны хэлбэр байгаа. За, гэрийн талаарх одоо хамгийн эртний одоо
баримтууд хэм бол хадны зураг дээр байгаа баримтууд байгаа маа. Одоо хамгийн эрт үед одоо хамаарах дурсгалын баримт гэсэн үг тийм ээ? Тийм тийм. Бийт баримт шүү. Аль үе? Ерөнхийдөө бол хүрлийн төгсгөл үед холбогдох хадны зургууд дээр бол энэ гэрийн дүрслэл тодорхой байна. За энэ дотор бол одоо жишээ болгож хэлэх юм бол Минусийн хоторт байгаа Бояарын хадны зураг гэж Албертай. Одоо манай энэ Товагийн цаатал тийм ээ? Уучлан бол Нүүдэлчдийн нутгийн зах. Ер нь бол Нүүдэлчдийн нутг л да. Энд бол Бояарын хадны зураг гэж Албертай хадны зураг бий. За энэ хадны зураг дээр бол ерөнхийдөө гэр болон дүнзэн байшин орон сууцыг бол хамт дурсалсан ийм дурслэл байгаа. За энэ зургийн одоо дотор бол тахил тайлах хийж байгаа хүмүүсийн одоо үйл ажил үйл одоо хөдөлгөлийг харуулсан ийм дурслэлүүд бий. А дээр нь бас одоо юуны хүрэл тогоо зөвцгэн яруултаа гэж ярьдаг бид манай археологч. Тийм хүрэл тогоогоор тойруулж тавиад тэнд одоо тахил тайлах хийж байгаа зам үйлийг бол харуулсан ийм дурслэлтэй. За энэ хүрэл тогооны хувьд бол нийтийн тооллын өмнөх 7-8 дугаар зууны үед холбогддог. Одоогоос бол 2000 7-оос 800 жилийн өмнө. Бараг 3000 жил. Тийм, бараг 3000 жилийн өмнө холбогдож байгаа. Тэгэхээр энэ дурсгал одоо Баярын хатны зургийн одоо дурсгалын он цагийг бол нэлээд тодорхой болгож өгч байгаа. Зүйл маань бол өөрөө тэр тогооны дурсгал байгаа. За энд Баярын хатны зураг дээр бол дүнзэн байшин яг эсхий гэр хоёр бол зэрэгцээд байрлалтай зурагдсан байдаг. Тэгэхээр бол ерөнхийдөө нүүдэлчд бол тухайн цаг үеийн тухайн одоо бүс нутгийн нүүдэлчд бол дүнзэн байшин болон гэрийг бол хамт одоо хэрэглэж одоо орон сууц болж ашиглаж ирсэн байна. Тодорхой бүс нутгийн онцлогч байшин савны томоотой гэж байна. Гэрийг бол Туа болон энэ Минусийн хотгор бол ерөнхийдөө дүнзэн байшин нэлээд дэлгэрсэн тийм бүс нутга л та. Хэдийгээр ил харагдахгүй ч гэсэн тэр үеийн оршуулганд бол газар дор бараг байшин шиг юм байгаа шүү дээ. Дүн зэр тийм. Ер нь бол яг нөгөө монголчууд хадан гэр ханан гэрээс хадан гэрт гэж ярьдагтай адилхан нүүдэлчдийн одоо оршуулга гэдэг бол дараа ертөнцийн одоо амьдралынх нь орон сууц гэсэн тийм ойлголт байгаа. Тэгэхээр бол энэ ойлголтын дагуу бол ерөөхдөө хүмүүсийн оршуулгын зан үйлд бол энэ гэрийн дүрстэл юмнууд бол нэлээ одоо орж ирсэн байдаг аа. Нүүдэлчдийн ертөнцид хамгийн том жишээ болсон хамгийн одоо төвлөрсөж ирсэн гэр орон сууцны түүхэн хөгжил маань багадаа 3000 жилийн цаашлаад магадгүй газар гэр нөгөө тамсаг булгийн тийм ээ тэгээд цаашлаад одоо агуй гэр гээд хүн төрөлхтний одоо түүхэн хөгжлийн энэ жамаар л нүүдэлчдийн гэр орон сууцны түүх явж байна л да. Хүний үед холбогдох баримтууд байна. Тэрний дараа үед холбогдох одоо жужааны үед юм уу цайн бийд холбогдох гэрийн дүрслэл болон гэрийн баримтууд байна. Тэгээд ханын зураг энэ. Ханын зураг байна, төргийн үеийнх байна. Бүр юунд наашлаад ирэхэд бол Кеданы үеийн шавар гэрийн дүрслэлт хүртэл байна. Тэгэхээр ерөнхийдөө бол хүнүүгээс наашаага бол гэр бол тогтвортойгоор одоо энэ хөгжиж ирсэн бол байна. Гэр орон сууцны янз бүрийн хэлбэрүүд бас маш олон хэлбэр. Тийм ээ. Магадгүй одоо Шорон бомбраас илэрч олдсон газар доорох бунханы бүтц бол Монгол хожимын монгол гэр шиг хэлбэртэй тийм ээ бөмбөр тэгээд гүүдэндээ хаалгатай яг одоо орох юм бол бас газар доор л нөгөө ертөнцид байгаа л орон сууцны хэлбэрийг оршуулах ийм одоо зан үйлээр харуулж байна шүү дээ. Магадгүй тухайн үед өөрсдийнх нь сууж байсан байдал тийм байсан ч байх юм уу. Тэгээд Умард Вэ улсын үед холбогдох одоо бүлснаас гарсан шавар одоо эдлүү дотор гэр ачаалсан тэмээний дүрслэл хүртэл байгаа. Тийм үү. Тийм. Тэгэхээр бол энэ мэтчлэнгээр бол гэртэ холбоотой олдор болон эдүүлгийн зүс бол нэлээд байна. Тэр айргийн гоцгороос олдсон чингэлэг тэрэг чинь бас нэг гэрийн хэлбэр шүү. Яг нь тэр бол чингэлэг тэрэг ерөнхийдөө одоо үхэр тэрэг байгаа. Аа. За хүмүүдийн үед бол ерөнхийдөө гэр тэрэг бол байсан гэж манай судлаач нар үздэг. Байсан байх боломж бас бий. Одоо Казахстанын нутаг дээр байгаа зарим хадны зураг дээр бол гэр тэрэгтэй тийм дурслэлүүд бас байгаа. Аа гэртэй холбоотой сүлийн археологийн дурслууд бас нэлээд олдлоо сүлийн 4-5 жилийн дотор.
Яг гот энэ сая эрхчлэн доктор хэлдэгтэй адилхан нэг цагаатай хэлний дундад зууны үеийн цагаатай хэлний сурвалж байдаг. За тэр сурвалж дээр бас энэ гэрийн үсгийн тухай бол нэг ам мэдээ маягтай, домог маягтай бичсэн баг. А тэн дээр бол юу гэж үздэг вэ гэхээр Дэв Нагуй гэд хаан байсан гэтний. За түүний бол хүүхэд нь бол Абужи гэд хаан байна. А түүний хоёр хүүхэдтэй. Нэг нь бол Татар болон Монгол гэдэг тэрийг. А тэгээд Дэв Нагуй хааны үед бол анх цагаан гэрийг би болгож хэрэгжилж эхэлсэн гэж бичиж байгаа. За тэгээд Дэв Нагуй хаан маань өөрөө бол Персийн Кимерсийн хааны үед амьдарч байсан гэдэг онцгийг нь хэлдэг. Тийм сурвалжууд байна. Кимерсийн хаан гэдэг бол одоо Персийн домгийн эртний хаан. Өөр хэн болоо тэнд дэр Перс сурвалжуудаар яадаг вэ гэхээр Александр Мактоны Александраас 6-700 жилийн өмнөх хаан байсан гэж үздэг. Энэ нь өөрөө хөрлийн зүйл биш таарч шдэг. Тиймэрхүү мэдээнууд байна. А тэгээд Монгол эртний холбоотой одоо за хүн нөгөө үеийн гэхэд энэ жил өнгөрсөн 2011 онд археологийн хүрээлэнгийн малтлагаар хүн нөгөө үеийн гэрийн зураг бол илэрсэн баг жишээ. Тэ энэ Дорногов аймгийн Алтан Ширээ суманд хийсэн малтлагаар гэрийн гэдэг байна. Энэ бол гэртэй холбоотой хоёр маш чухал дурсгалсан. 21 онд илэрсэн л дээ. Энэ бол манай хүрээлэнгийн судлаач нарын одоо илрүүлж олсон хоёр том одоо нээлтийн чанартай юм олдрууд байгаа. За нэг нь бол Дорногов аймгийн Алтан Ширээ суманд Ширин чулуугийн газар Монгол Америкийн хамтарсан төслийн Күнүг шугамар малтлах хийсэн энэ Хүнүгийн булшнаас үүсэн сав олдсон байгаа. Тэр үүсэн савн дээр бол ерөөхдөө хэд хэдэн гэрийн төвчлэл байгаа. Аа за. За, тэр бол маш тодорхой юм. Энэ бол цоо шингээр олдож байгаа. Тийм, шин. Энэ бол яг Монголоос олдож байгаа Хүнүгийн үед холбогдох гэрийн одоо чухал баримт байгаа. Тэр нь нөгөө төрөний хэлсэн Баярын хадны зургнаас өөр юм уу? Ерөөхдөө Баярын хадны зургийн гэрийг бол жоохон болихтуу. А гэхдээ бол гэр гэдэг нь бол тодорхой. Тодорхой харагдана. Хөдлөшгүй баримт байна шүү дээ. Хүнүгийн үед Монгол хоёр дахь баримт нь бол Хинтийн аймгийн Баяоо сумын нутагт манай хүрээлэнгийн судлаач нар бас авраа хамгаалах судалгаа хийж байгаа явцад төргийн үеийн тахлын хавтан дээрээс гэрийн төрслөлийг бол илрүүлж олсон байгаа. За энэ гэрийн төрслөл бол ерөнхийдөө монголчуудын дунд одоо нэлээд одоо дэлгэрсэн цомцог гэр гэж одоо тоон нь бол нэлээд өндөр тийм замхраатай тийм тоонтой юм гэр. А дотор нь ноён хатан хоёр бол зэрэгцэн сууж байгаа байлаа. Эсэр сандал дээр сууж байгаа. Бүр миниатюр зураг байна шүү дээ. Ер нь бол миниатюр зурагтай дүүцхүү хэмжээний одоо ийм төрслөлттэй агуулмжтай зураг олцсон. За энэ хоёр маань бол Хүнүгийн үед бол гэр байсан юм а гэдгийг бол нэг нь баталж өгөөд а нөгөөх нь бол төргийн үед одоо Монгол гэр бол нэлээд их одоо сонгодог хэлбэртээ олцсон байсан байна гэдэг нь бас л ч өгч байгаа ч. Энэ хоёрын дундуур бас нэг өр Монголд хийсэн болохын ханны зурнаас илэрж байгаа тэр нэг Сямбигийн үед толбогдох гэр. А гэр сууц чингэлэг тэрнээд энэ хүрээмэйгийн зураг бас илэрч олцсон байгаа. Бүр гэр орон сууцны зохион байгуулалт одоо хот айл хүрээмэйгийн зохион байгуулалтууд илэрсэн. А түүнээс хойш одоо Монголын эзэнт гүрэн толбогдох үе толбогдох бас хоёр хадны зургийн дурсгал бол илрүүлсэн. А тэрний нэг нь бол Баян-Онгор аймгийн Галууц сумын Үлзитх шүү гэдэг газраас. Тэр хоёр хатан дээр зурсан хоёр гэр. Нэг нь бол бас л цомцог тоонтой язгууртны гэр гэдэг нь бол тодорхой харагдж байгаа. За энийг бол тухайн олсон судлаачд бол дундад зууны үед бол хамруулж байгаа шээтэй. На дараагийн нэг бас дурсгал бол энэ бас шинэ гэж хэлж болно. Энэ 10 оноос хойш олдож байгаа нэг дурсгал бол энэ Өмнөговь аймгийн Номон сумын Хавцгатын хатны зураг. За энэ хацгатын гадны зураг дээр бол эсэр сандал дээр суусан маяд язгууртнуудаас гадна түүний цаагуур бол бас богтго малгайтай. Тий, богтго малгайтай хатад мотод. Тэрний цаагуураа бол гэр тэрэг гэрүүдийг бас тодорхой зурсан байна. Ийм шинэ дурсгалууд бол олдсон. Энэ дурсгалууд нь бол хүннүүгээс эхлээд дамарч оссон их Монгол, их Монголоос нааша ингээд гэр бол үндсэн хэлбэр төрхөө бол хадгалаад явж ирсэн юм болж байгаа. Тэгэхээр Монгол гэрийн хөгжил гэдэг бол хүн төрөлхтний гэр орон сууцнд нүүдэлчдийн оруулж байгаа том хувь юм бэр. Тэр дундаа хүн төрөлхтөн хүлээн зөвшөөрч гисэн соёлын өв. Тэгэхээр энэ соёлын өвд орсон гэр орон сууцны талаар манай Баатархуу доктор бас олон жил судалгаа хийж байна. Ялангуяа энэ орчин үеийн Монгол гэрийн илүү хэлбэршин тогтох энэ үеийн түүх одоо 18, 19, 20 дугаар зууны Монгол гэрийн түүхийн талаар нарийн судалж байна. Жуулчдын тэмдэглэлд ер нь бас олон сонирхолтой мэдээнууд бий баг, тийм ээ. За энэ дээр бас хоёр докторийнхаа ярин дээр нэмэрлээд энэ яриагаа эхлэх гэж бодож байна. Өөрөлдөвл археологийн болоод бичгийн сурвалжийн мэдээ бол
Тодорхой. Өмнөх одоо бичгийн сурвалжийн мэдээнд дээр археологийн сурвалжийн мэдээнүүд бол нэмэгдэж олон байж чинь. А яг одоо ингээд ерөнхийдөө Монгол гэрийг нүүдэлчдийн гэр уран суудлыг судалсан судалгаанаас үзэхэд яг мал аж ахуйн үүсэл холбоотойгоор одоогоос түр 3000 жилийн тэртээ бол нэгэнт гэр гэдэг энэ суудс маань өнөөгийн хэлбэр төрхөө олцсон байсан. А гэр юунаас үүссэн бэ гэхээр түрүү бид нар ярьжсэн Тамсаг уулын чулуун зэвсгийн суурингийн одоо тод археологийн баримт байна. Тийм өөрөөр хэлбэл газар гэр. Ирүүкэ гэж ярьдаг. Өөрөх гэсэн үг. Тэгээд судлаачд бол одоо байгалийн одоо урга бэлэн ургаа модыг одоо янз бүрийн саваам хүчээр төвшүүлж одоогийн цаатан ард түмний цаан малгч ард түмний хэрглэж байгаа. Тэр урц гэр. Урц овоохоо энэ газар гэр хоёрын энэ нийлбэр бол одоогийн яг Монгол гэр юм аа. Одоогийн хамт гэр юм. Тэгээд үүслийн хувьд бол аль тэрте нэгэнтээ үүссэн байж. За сая манай иргэдсэн доктор бас түрүү ярьлаа. Нэгэнтээ хүннүүгийн үед энэ тэрэгт гэр тэрэг бол бий болсон байж. Энэ бол битгий сурвалжийн мэдээ байна. Нөгөө археологч Дөржгоон наадны зөрөх таван одоо бөөрнгийн дүрстэй. Энэ бол голынхын бөөрнгийн дүрс бол гэр юм аа. Нэгэнтээ одоо энэ гэр тэрэг бол хөрлийн одоо тэр үед болсон байж. Орд биш ээ. Ордод хойроод байгаа гэр гэсэн үг. Гэр тэрэг. Юу? Дөрвөн дугуйгийн нөгөө дөрвөн бөөрнгийн илэрхийлж байгаа. Тэгээ өөрөлдөлт гэр тэрэгний түүхөө хөгжлөхөд жишээ нь тэр хүрлийн үеэс тэгээ хүннүүгийн одоо эртний улсуудын үе тэгээ Монголын эзэнт гүрэн Монголын эзэнт гүрэн задартлын гэр тэрэгний хэрэглээ асар ач холбогдолтой байж гэж. Одоо археологийн дурсгалууд гэр тэрэгний цөм ихээр болдож байна. Монголын нуус төвчөнд бүр тодорхой. Орд нүүж бүх үед гэж. Монголын нуус төвчөөг төгсөхдөө хэрэглэний үедээ аралт ордос бууж бүх үед. Орд нүүхэд одоо тэр торгууд тэгнэ ингэн тэгж хамгаална. Чингис хааны аавраг орд тэнд байхад л өөрөлдөл орд гэдэг нэр маань өөрөө гэрийн хүндэтгэлийн нэр нөгөө талаараа байнгын юм нүүдэлдэг юм сууц байжээ гэдгийг бол тодорхой дурдсан байна. Гэр тэрэгний нүүдлийг хараад яг хот нүүж байгаа юм шиг гайхалтай гэж. Тийм нүсэр. Хот тэр чигтээ нүүж байгаа юм шиг гэр тэрэгний нүүдэл гайхалтай байж. Түргэн шуурхай дайм байлдааны тэр ороо босгоо үед бол гэр тэрэгний тэр том соёл байж. Энд дээр тодруулаад Баатархуу доктороос асууя. За, археологийн судалгаа хийгдэж байна. Түүхийн судалгаа хийгдэж байна. Сурвалжийн аман түүхийн судалгаа болж чухал. Ялангуяа туйл. Туйлын одоо онцэг магадгүй одоо гэсэр жангар ч юм уу Монголын эртний туйлуудын хугацааг харах юм бол эрт үед нилээн эрт үед хамаарна. Тэгэхээр аман түүхийн одоо энэ туйл уламжлалт монголчуудын амар уламжлагдж ирсэн утга зохиолын дотор гэр орон суусны тухай бас тодорхой мэдээ байна биз? За яг таны хэлдгээр Монгол туйл байна. Туйлыг бол одоо наанд жил эзэнт гүрний үе цааш талбар хүннүүгийн үед ч холбогдох ийм одоо өв гэж л үздэг. Туйл бол өөрөө тэр чигтээ сорулж байна. Яг түүний нэг нь бол одоо чинь гэр. Одоо туйлд бол өгүүлдэг тийм ээ 75 хамтаа 70 цагаан өргөч гэдэг юм уу. 44 тэрэмтэй 4000 унттай ч гэж. Өөрөлдөл ингээд дургуан салхинд унтдгүй огсор үчгүй орд цагаан өргөө. Докторгойд одоо туссан халдтай гэв тийм ээ. Өөрөлдөл ингээд нэг талаас нь харуул юм өнгөц одоо тийм асар тийм одоо хэтрүүлэгтэй юм шиг боловч яг бодит байдал дээр юм өөрөлдөл юм өлөмж том хэмжээний орд өргөө байсан нь өөрөө нотлогдсон. Гэр орно. Чин одоо Яван улсын сударт тэр 24 хамттай 75 хамттай тийм одоо том өргөнүүд байсан гэдэг нь сурвалжийн мэдээ байна. За наашлах юм бол одоо Пөснеевийн тэмдэглэл Эрдэнцүүд байсан Автасан хааны өргөө. 300 хүн багтдаг. 300 хүн багтдаг. Жирийн одоо гэр бол хүүхдийн тоглоом шиг харагддаг гэдэг. Өөрөлдөл тэр туйлд өгүүлдэг тэр том хэмжээний орд өргөө байжээ. За туйлд бол одоо туйл гэрийн өрөөл аман зохиолт бол Монгол гэрийн тавилах сэлтний талаар бол маш тодорхой. Чин одоо Монгол гэрийн нэг одоо онцгой тавилга бол автар. Автар бол танд хосоор байсан. Баруун талын автарт нь одоо Баатар ирийн тийм хэрэгсэл гихчлэг одоо өрөөж эхэлдэг тийм ээ. Тэгэхээр туйл аман зохиол гэдэг бол яа харахгүй гэрийн нэг сурвалж. Монгол гэрийн маш том чухал сурвалж.
Төрөнд би иргэцэн доктороос тодруулсан нарийн одоо детал, археологийн дурсгалууд дотор гэрийн деталууд багн ч юм уу, хан ч юм уу тийм үү? Хадны оршуулгад нэлээ илэрч байна. Ийм дурсгалууд манай судлаачдын юм бас шинэ зүйлүүд юу вэ? За, гэрийн хан бол ерөнхийдөө Монгол утгаас илэрч олддог хадны оршуулгад бол маш төвөөмөл тохиолддог л тоо. За, хадны оршуулгын дурсгал бол одоогоор мэдэгдэж байгаа нь бол нэг 7-р зууны үеийнх бол нэлээ эрттэй болж байна. За, тэрнээс өмнө яг хуу Жужааны үед холбогдох хадны оршуулгын дурсгал илэрч байсан. За, яг хан гэрийн ханд дагалдуулсан юм уу, гэрийн ханд хүнээ орооч тавьсан иймэрхүү тохиолдол нь 7-р зууны үед байсан. Хош дурсгалуудад нэлээ тохиолддож байгаа. Хүнүүгийн бас оршуулганд байна уу? За, хүнүүгийн оршуулганд бол ерөнхийдөө хүнүүд авсны чимэглэлийг бол энэ хананхээр хийдэг. За, энэ нь бол мэдээж язгууртны тэр гэрийн үг яаж байна шүү дээ, тийм ээ. Язгууртных нь бол алтан одоо тэрнээс мөнгөн хүрл төмөр гэд ийм чимэглэлтэй байх жишээ тэр хүнүүгийн авсанд бол яг энэ ханын чимэглэл, ханын одоо дүрслэлтэй чимэглэл бол маш төвөөмөл байдаг. Тэр нөгөө хойд насны хадан гэр тийм ээ. Ерөнхийдөө бол хойд насанд амьдрах гэр орон сууцыг л одоо бэлэгдэж байгаа гэж судлаач нар тайлбарлаж үздэг. Цоон моон гараагүй юу? Юун дээр бол Монголын үе одоо буснаас бол гэрийн хаалга нэг хаалга бол гарч ирсэн. За, бидний одоо малтлах хийсэн Дорногов аймгийн Дэлгэр сумын Чандуун харуул гээд дурсгал газар малтлах хийсэн Монголын одоо эзэнт гүрний үед холбогдох 13-р зууны үеийн одоо бус оршуулгаас яг хүний доор одоо дэвссэн байдалтай хаалган дээр хаалга нэг одоо үлдэгдэл илэрч ирсэн. Энэ бол улаан будагтай юм хаалганы үлдэгдэл байсан. Ерөнхийдөө бол хаалга бол ийм нарийнхан хавцастай, хоёр хавцастай байсан нь бол тэр дурсгалаас бол нэлээд тодорхой харагддаг. Манай үзэгчдээ маань заримдаа бас яг өрөөсгөл ойлголт байдаг л да. Ер нь энэ Монгол гэрийн хаалга гэдэг чинь энэ 20-р зуунд л хийгдсэн юм шиг байна. Тэ мэ, өмнө нь бол эсхий үүдтэй байсан юм байна. Тэгээд одоо хаалга гэдэг юм орчин цагийн Монгол улсын одоо Европын соёл, орсууд, бүрэадууд энэ хойд хэсгээс одоо орж ирсэн нөлөөнөөс үүдэлтэй гэж үздэг бол аль өөр үр эзэнт гүрний үед нэг үүдтэй төлөвлөсөн. Хоёр хавцтай хаалга бол нэлийн төгөөмөл байсан харагдаж байгаа. Аа, ер нь чинь хүүтник хаахын тулд бол модон одоо хаалга байхгүй бол дан хэсгийгэр бол ямар ч боломжгүй л дээ. Метр зургууд дээр бол маш тодорхой байгаа шүү дээ. Тийм үү. Газан хааны шашинд орж байгаа нэг том алдартай зураг байна. 13-р зууны. Тийм, 13-р зуунд. Тэн дээр бол эсхий үүдийг дээр нь ингэж хөвгч тавиад хоёр хавцтай хаалгыг нээгээд орж байгаа хэрэг. Бүр зурсан. Маш тодорхой зурж байгаа. Хоёр давхар байсныг зураад дээр нь бол хорл тоонтой байснаар гэрээг бол маш тодорхой зурсан. Ноо тийм үү. Тэр бол хаалга бол тэр үед бол хоёр хавцтай эсхий үүдтэйгаа давхар. Яг тодорхой. Тодорхой болсон. Ер нь бол эзэнт гүрний үед бол энэ гэр бол олон төрөл болоод за хэлбэр хэлцээ болж өндөр түвшинд гарсан байна. Ер нь хамгийн оргил төсөлд оргил өрцөн байсан юм шүү. А яг тэр нэг сая жуулчин тэмдэглэл гээд ярьж байсан. Яг тэр бусад нууст очоод судрын чуулган байт юм уу. За, эднэр дээр бол гэрте олоотой маш өргөн мэдээлэл байна. За, дээрэс нь 13-р зууны 14-р зууны үеийн толивчхүүд байна. Толивчхүүд дотор бол гэрийн эдлэл хөгжилтэй олоотой маш олон үгсүүд тэмдэглэгдсэн байна шүү дээ. Эднэр бол Монгол гэрийн судалгаанд бол чухал. Монголын нууст очоод бусад сурвалжуудад хичнээн төрлийн гэр орон суусыг дурдж байна. Монголын нууст төвчөнд ойролцоогоор ямар ч хэсэн 5-6 төрлийн гэрэн сууц гэрэн сууц төрслөгдсөн байна. За, нэг тууд өвсөн нэмбүүл гэдэг гарч байгаа тийм. Тэрийг бол судлаачд бол ингээд өвсөн овоохоо маягтайгаар ингэдэд төсөөж тайлбарлаж үздэг. За, дараачаар нь тэр хошлог гэр гэж гарч байгаа. Хошлог гэр гэдэг бол Чингис хаан Тэв Тэнгэрийг насрахад нь шарил дээр нь очирж бариулж байгаа жижиг гэр хэлж байгаа. А за. Хошлог талгын гэр юм уу? Үгүй ээ. Зүгээр одоо тэр насорсон хүний шарил дээр авчирж бариад тэгээд тэр барьж орчиход хүрээ нүгөө явчих тийм норд өргөө. А тэгээд хай гэдэг. Хай гэдэг тэгээд үлдээд. Тэгээд уурцаа үлдээд гэж штэ цадангууд. Аа. Өршөлгөн дээр. Аа, нэг тийм гэр гарч байна. За, дээрэс нь аавраг гэд. За, аавраг бол гэртэ холбоотой, сустай холбоотой гарна. Гэхдээ энэ бол хойд хөгшөд төвгүүдийг хүмсийг байж яддаг ард тал гэсэн утгатайгаар юм гэдэг хэрэглэгдэж байна. За, дээрэс нь орд гэж тустаа гарч байна. А орд гэдэг бол энэ бол зөвхөн хааны гэр хэлдэг. Төв гэсэн утгатай үг. А төв гэсэн утгатай. Хааны гэр. Улс даяар бол бусад ноёдын гэрүүдийг бол ингэж хэлхийг бол хоригддаг. Тухайлбал энэ Монтгоссон хатны зарлиг дээр очдог.
ойртуудыг таа нар бол гэрээ орд гэж бүү нэрлэл орд өргөө гэж нэрлэлээд орд гэдэг бол зөвхөн хааны гэрээг нэлээд улсын төв тэнд хаан тэнд байгааг илэрхийлж яадаг. Аа ерөөсө тэр ийм бэлгэлтэлтэйгээр орд гэдэг утгаас гарч байна. За их гэр гэдэг ойлголт тусгаарна. Энэ бол хуваагчин их хэлж байгаа юм. Би бол их гэрээс гарч ирсэн. Их гэрт байгааг би мэдэхгүй байна. Би хойноос усаад ирсэн гэж байгаа. Энэ их гэр гэдэг ойлголт бол эзний тэр дундаа монголчуудын хот айлын зохион байгуулалтанд маш чухал ойлголт. За дээрэс нь амкит бас модон сууц байсан нь бас илэрч харагддаг нус төвчнөөс. За тэр нь юу вэ гэхээр тэр бэлгүүтэйгийн ээжигээ сочгэлийг нэг мэрэгд айлаас олж аваад энэ айл байгааг тийм мэдж аваад энэ үдээр нь орохт нь нөгөө үдээр ээж нь гараад цутагаад ойд ороод олдоогүй тухай мэдээд. Энэ бол хоёр хаалгатай одоо мэрэгдэм сэлэнгэд шүү дээ тийм ээ нутгам. Тэнд бол модон сууцанд бол сууж байсныг бас нэг илэрхийлүүлээд байждаг. За энэ гэсэн гихмитер. За тэгээд нэг юу хийдэг гэрийг хэрхэн уралж яасан, яаж чимгэлж яасан, ямар том том гэрүүд байсан тэр нэг жуулчтын тэмдэглээд гайхаж бичиж байгаа. Дэрийн гэрийн дотоод суудлын дэг ёс, горим маш олон мэдээлэлд байна. Алтан тэр юм гэж гарч ирдэг тийм ээ. Тий, алтан тэр юм. Хантай юм уу? Тэр ван хааны босгож байгаа тарим шүү дээ. Энэ туулын энд бол алтан тэрэн босгоод найрлаж байхад нь Чингис хаан ирж 3 хоног бүсэлж байгаа. Тэр ер нь гарч ирсэн. Алтан сүгтэй байх тэрих тэр нэмэгдлэхэд бол гэрийн их олон төрөл байж байгаа. Чин сая хошлог гэрийг ярьж штэ. Гэр үүсэхдээ төр үүссэн тийм ээ. Уцснаас үүссэн гэдэг. Тэгвэл уурц явандаа тоонтой болсон байна. Тоонтой гэрийг монголчууд чийж гэр гэж байгаа. Баруун Монголд бол хатгуур гэр. Торгуудад жоломч гэдэг юм. Жижиг тоонтой юу? Тоонтой хэрнээ хан байхгүй. Өөрөлд гэрийн дээд хэсэг. Тэгтээ үн их хурдтай. Зай багтаамж томтой. Тэр төр гэр юм уу? Энэ бол төр гэр биш. Шүү. Гэрийн үүслийн нэг үе. Тийм. Бүр хожим хэрэгжиж ирсэн шүү. Хан бий болохоос өмнө энэ гэр байж. Саяхан 2012 онд Шинжаанд ажилласан манай Төв хөрөлөнгийн экспедиц Шинжааны ордууд тийм гэр хэрэглэж байгаа зураг нь байна. За энэ гэр бол нөгөө Монголын нус төвчөнд нөгөө хошлог гэр. А нөгөө Сүхбаатар хаан одоо бүтээлүүд төртөл одоо байж байгаа. Хангуу тэрийг бол хятад эсхийн майх гэдэг байсан. Хэдийгээр тэр эртний үүсэл үүссэн боловч хожмын үе болтол ингээд тодорхой ингээд эртний төрлөө хатгалаад ирсэн. Тэгээ энэ гэрийг монголчууд гэрийн их, гэрийн ах, гэрийн хаан гэж нэрлэдэг. Ялангуяа одоо саяхан болтол 20 дугаар зууны хожуу үе болтол чинь баруун Монголд гэр бүл болсон хосыг заавал тийм гэрт хормийн хийлэгдэг. Эсвэл тийм гэрт одоо ёс бэлэгдэл болгож хонуулдаг. Тэмээ гэрийн их дараа татхур гэртээ ёслоо ине гэдэг. Тэр ийм аман домог болоод юм эдээ бол 1638 байна уу? 400 жилийн өмнө Хотгойдын Алтан хааныд Орсын элчирээд надад хатгуур гэр барьж өглөө гэж байгаа шүү. Тэгээ элчид зориулж хатгуур гэр барьж. Бүр яг хатагуур гэж бичсэн байна. Тэгж ханаггүй гэрэг. Тий. Аа тийм үү. Тэгвэл хожим болт хэрглэж ийж. Энэ эзэн төрн. Эзэн төрний үед бол юм байна. Аа гэрэг ерөнхийдөө ингээд нэг гадны жуулчд ирээд бичгтээ хоёр ангилж үчиж байгаа. Гэр бол хоёр төрөл байна гэж. Нэг нь бол ингээд задлаа зөөгөөд ингээд ячдаг үнтэй хамтаа ихтэй морныхоо атныхаа тэмэн дээр ачаа яваадждаг гэр байна. Энэ нэг гэрэг бол их түгээмэл хэрглэж байна. За нэг гэр нь бол буулгадаггүй. Нөгөө гэр төр хэлж байгаа. Тэргэн дээр барьждаг. Тэр нь болохоор хан туур гэдэг нь бүгдийн ингээд хооронд наацсан байдаг гэж бичсэн баг. А тэр хөдөлгөөн нь тийм ээ. Ингээс савлж хөдөлдөггүй гэж наацсан байдаг. А тэгээ тэр гэр тэргнүүдийн тухай маш нарийн тэмдэглэл нь бол рубрук. Рубрук тэмдэглэлээр бүр хэмжээг нь авч тэмдэглэсэн баг. А би нэг гэр тэргийг ингээс тэлээ эдэн пүт байна гэдэг. Өргөн нь 30 пүт хүртэл байд юм байна. Тэгээ тэрний одоо тэргэн нь бол одоо юу гэдэг. 30 пүт одоогоор хэдэв? Одоо юу юм бэ? Нэг пүт ч одоо 2.1 10 эдэн метр болох байхаа. Нилэн том метр. 22 шар хөргөлсөн. Тэгээ 22. Тэгээ тэр тэрэгч юм бол тийм гэж байгаа юм байна укгүй. Энэ тэрэгний арал нь бол нэг усан онгоцны гол мод шиг том. Тэгээд 22-аар 22 11-ээр нь зэрэгцүүлж. 11 шар хөллөх хэмжээний өргөнийг л тооцож үсгэнэ шүү дээ. Тэгээ хоорондын зай. Одоо манай үндэсний музейд хадгалагдж байгаа цүн байгаа штэ. Хар хорны тэргийн цүн малтхаас олдсон. Тэргийн цүн. Тий. Тэр цүнгийн одоо голч бол ерөөхдөө 40 см орчим байхгүй.
Ер нь цөм болвол нэг 15 см орчим байдаг шүү дээ. Энгийн тэрэгний цөм. Тэгэхэд бол тэр 40 см орчим байна. Хар орноос олсон. Хар орноос олсон. Тэгээд тэр гэрүүдийг одоо за түүнээс гадна юу байна вэ гэхэд гэрийг хэн хийдэг, хэрхэн асарч явдаг тухай маш нарийн мэдээнүүд байж таа. А тухайлбал ерөнхийдөө жуулчд бол юу гэж бодож байна гэхээр жуулч шиг хөлтлөөлөгч нар бол за энэ гэр тэрэг олон гэрийг үл ерөнхийдөө байна. Монголчуудын гол эмгтээчүүд нь хийд юм байна. Эмгтээчүүд нь барьд юм байна гэж. Оо за. А тэгээд гэр тэрэгэ бол маш гоёэр чимгэлж байна. Гадна талын бүгдийн маш гоё хээ уулж хийж байна. Ба эсгийн үүдийг гэхэд оронг мод байд юм уу, шуу байд юм уу, ширж хийж байна. Бүгдийн тойролж ширж байна. Гэсэн нарийн мэдээнүүд байна. А түүнээс гадна одоо юу гэдэг нэг алтан орд гэдэг ордны тухай бүх жуулчд бараг тэмдэглэж байна. Өөрөхөн бол одоо Мөнх хааныг Гүйгийн хаан дөрөмжлөхөд ирсэн Палонокрпиний тэмдэглэж байна. За өөдөө оны ирсэн Сүйтийн Чахун нар бас алтан ордны тухай маш тодорхой тэмдэглэж үлдээсэн. За алтан орд нь юу гэж тэмдэглэдэг вэ гэхээр нэгт бол маш том гэр. Энд бол 2-300 хүн багтахаар том гэр бол байна гэж хэлдэг. А дээрэс нь бол энэ ягаад алтан орд гэж нэрлэж байна гэхээр босго удлан багныг бол алтдсан юм байна гэж. Алтддаг. Тэгээ ер нь яг дундад зууны үеийн тэр гэрүүдээс, гэрт холбогдох мэдээлнүүдээс хамгийн эрхэм дүрсэж байгаа олон тэмдэглэгдсэн зүйлүүд нь хэд хэдэн зүйл байна. Гэрийн бүтцээс. Нэгт босгыг бол маш их хүндэтгэж битсэн байна. Суралжуудад алтан босго гэж гарч ийн, өндөр босго гэж гарч ийн, эрхэм үүд гэх мэтэр хүндэтгэж битж ийн. А дээрэс нь босгонд гişгхийг хоригддаг зан үйл бол тэр үйдч байсныг одоо рубрик бол маш тодорхой бичиж байгаа. Цог явж ирсэн нэг нөхөр нь хааны оргөөр орохдоо босгонд хөлөө хүрчихсэн. Тэгт нь бол түүнийг барьж аваад дахиж оруулахгүйгээд. А тэгт нь бол бид нарын зоншлыг мдэгөө ёсыг мдэг. Уул нь үүдчгээ тэн хоёр хүн зогсцсон юм. Тэр нь хилж өгдөг. Хаалгаж хилж өгдөг. Гэхдээ тэр хойдлын нөхөр бол хөлөө хүрчихсэн учраас түүнийг бол дахиж хааны ордонд ойртуулахгүй оруулахгүй гэдэг. Хатуу байна. Хатуу шийдвэр гаргаж байгаа. Рубрик түүнээс хойш дагалтанд оцог ороогүй гэж бичсэн байна шүү дээ. А одоо юу гэдэг вэ? Тэгээ босгыг яагаад ингэ хүндлээд одоо Чуковская гэдэг нэг Монгол судлаач ирдэн том монголчуудын босго гэдэг яагаад чухал юм бэ? Маш тодорхой. Маш зөв тодорхойлохтой юу гэсэн мэхэр. Босго гэдэг бол манай танаа гадаад дотоодын зааг. Тийм учраас монголчууд маш их хүндэтгдэг. Тийм учраас ингэдэг гэдгээр яг тэр заншил нь одоо ч биднэрт уламжлаад ирсэн баг чи. Балгаа тавьбал манай. Тэгээ энэ бэлгэдэлцүүдээр нэмэгдлэхэд бол энэ гадн дотны эрдэмтдүүд бол гэрүүл өөрөө төрчихдээ бэлгэдэлх. Одоо сайн хэлдэг жишээ нь цогц бэлэгдлийн цогц тийм ээ. Чуковская Монгол судлаач Чуковская бол гэрүүл орчлын ертөнцийн бичил цахур. Орон зай. Юусэл тэр орчлон ертөнц гэдэг бүх юм чинь энэ Монгол гэрт багтаж байна. За одоо Агнес Шүхэн бас олон улсын урал дээр тавьсан илтгэл. Гэрүүл орчлон ертөнцийн дээр одоо бичил тэр макет юм аа. За дулан багш бол чинь одоо гэрүүл төрчтэй бэлэгдлийн чулбар. Сая бол онцгой ингээд гэрийн тэр эд зүлүүд байна л да. Яа харахгүй босго багтах. Юусе тэр эзэн төрний үед чинь босгон дээр гişүүл ерөөсөл цаацлагддаг л асуудал багш. Онцгой ихмэлдэг, онцгой хүнддэг. Тэгээ гэрийн тоон, гэрийн баг нь, тэгээ гэрийн чахдаг. Гэрийн чахдаг гэж л одоо орсон буурын зогдөр ороо морины дэлийг оруулж томдөг. Ялангуяа говьд чинь одоо 3 буур та бүр болж байгаа 7 буурын цогт төр барьсан гэрийн арга хэмж бачимдсан салхины юу ичлээ тийм ээ гэрийн өрөөлж чинь гэсэн гэр бүл өөрөө бүх зүйл нь бэлгэдэл юм аа. Одоо жишээ нь түрүү бид нар ингээ ярьлаа цомцэг гэр одоо цомцэг үзөвчин тоонтой гэр гэл. Гэтэл бурхны шашин жишээ нь орж ирэхэд тоононд хүрт сууч гэсэн. Тэр шашны бэлгэдэл 8 тахлын нэг хүрт бол гэрийн тоон дээр одоо бэлгэдэл болж орж ирсэн ч гэдэм юм. Гэрийн ханыг одоо үлзий хитэй зөвлөлдөг ч юм уу. Гэрийн хаалга бол одоо хоёр цагс ч гэдэм тийм. Гэр өөрөө төрчихтэй лава хэлбэртэй. Гэхмэт ингээ би гэр гэдэг бол өөрөө асар том бэлэгдлийн тэр ахуулгыг бол ахуулж байдаг. Тухайн цаг үеийн хэдийгээр Монгол гэр нүүдлчдийн амьдарч байгаа цаг уур орчин амьдрал аж ахуй бүх зүйлтэй нь уялдаж хэлбэршин тогтож ирсэн боловч нөгөө талда тухайн цаг үеийнхэн орж ирсэн соёлыг шингээж ин тийм ээ ялангуяа тэр бурхны шашин орж ирж байна гэдэг магадгүй сүмхийд барихта хот мандлын загвараар байна. А гэрээхэн тооныг хорл ийг одоо шингээж юм уу цаа талда бүр бүхэл бүтэн юм утгыг агуулж байгаа харагдаж байна л да. Монголчууд
Сая Баатар хүү доктор ярьсан дээр ярихад хүн үг оршуулгын зан үйлд алтан ханыг одоо алтан тэрмий дүрсэлж байна. Дээрээс нь хүн үгийн ширмэл ширдэг байна. Тийм ээ. Тэр бол бас л орд өргөнд байсан л зүйл. Тэрний хээ хоор, тэрний хүч чадлыг илэрхийлсэн байдал энийг бас хэрэгцэн доктор ярих байх. А хожимын одоо тэр Монгол эзэнт гүрний үеийн гэрийн байдлыг ингээ харахад гэхдээ энд нэг зүйл харагдаж байгаа. Монгол гэр Монгол нүүдэлчдийнхээ амьдрал бүх хүмүүжил бүх зүйлийг шингээж байгаа. Хамгийн том зүйл бол хурим хийх. Тухайн хоёр хүний ерөөсөө л гэртээ танилцуулж байгаа шүү дээ. Тийм биз? Босго давхаас эхлээл үүс өгөхөөс эхлээл бүх зүйл. Тэгэл одоо тоо ном ялах, тэгэл багнаар хаалга дарах ийм одоо зан үйл бол бас одоо ч бий биз? Тийм тийм гэр бол яхахгүй өөрө бэлэгдэл. Тэгэхээр одоо хамгийн наацах нь хэдэл одоо хөрмийн зан үйл одоо юу гэдэг нь хоёр хос гэр бүл болохоор боллоо. Хамгийн түрүүнд гэр бүрэх зан үйл. Одоогийн ойлголтоор бол хоёр хүүхэдтэй нэг байр худалдаж авч байгаа таатай. Тэгэхээр нийтээрээ бүтээдэг. Тэгэхээр гэр бүрнэ гэж байгаа шүү дээ. Одоо жишээ холбогдож хамгийн түрүүнд зан үйл. Жишээ нь ах дүү нартаа зарлаад гэрийн мод бүрээсээ бэлтжиждэг. За би одоо нэг ахыхаа хөрмөнд хүүхдийн хөрмөнд очлохоор нэг турганы эсгий аваад очдөг юм уу. Тэндээс нэг эмэгтэйчүүд одоо тэр одоо очлон бүслүүрийн аваад очд юм уу. Тэр дээв турга ойх тэмээний утнаас утсаа аваад очд юм уу. Тэмээ ингээ хоёр талаас гэр бүрлээ, гэрийн найраа ирлээ. Гэр бүрдэж байна. Гэр бүрдэж бүтээж байгаа гэрийг. Гэр бүтээж. За хүүхэн талаас бол хөрмийн одоо шинэ гэрийн зүүн тал бол ханхаа хоосон байна. Хүүхэн тал бүрэн тавилгатай. Зарим газар бол эсгийн үүдтэйгээ одоо өрхтэйгэр ч үйдэм өрөлбөл гэрийг ингээд тэр одоо залуу усыг амьдрах гэж байгаа гэр уран суцыг нь ахトゥ төрөл төрөсөд одоо хоёр тал нийлээд бүтээж өгч байгаа ойлголт байна. Хэн байр авч хөөгдөг асуудал үсэхгүй нь шүү дээ. Тэгээ хөрмөн дээр одоо тэр найрын дээр гэрийн бүх хэд зүйлийг өрөөч гэдэг. Гэрийн өрөөлөр бүх хэд зүйлийг өрөө. Өөрөлдөл тэр одоо гэр гэдэг юм чинь ам оруулж бэлгшээж тэр хоёр бүтээж өгч. Гэр бүлээ авч явах гэж бүр хэлж шүү дээ. Гэр бүлээ авч явах. Хөрөөсөө л амьдрах ухаан төрж гэдэг. Тэгээ ямар ч баян айл хүүхдэд том гэр барьж өгдөг. Төрүүний хэлдэг нэг хатхуур гэр эсвэл жижиг гэр барьж өгч цөөн мал тасалж өгч өөрөө амьдрах ухаан сурж амьдралтаа гэрээ томсгох, гэр томсгох, гэр арлах энэ төр өөрө гэрээ шинтгэх. Нөгөө нэг өрөө байранд амьдарч исэн залуучууд амьдралын сайжрал ирэхээр гурван өрөө байр авдаг ч юм уу. Тэгм энэ шиг ингээд өөрсдөө амьдрал ахугаа аваа яа. Залуучуудын хүний авч сургаал. Ямар ч хэр хүн гэрээ барьчин. Ямар ч их нэр хүн дээвэр торгоо ойчин. Шалгуурыг хүргэний шалгуурыг хүртэл хийж шít. Эсгий туурга дааж. Бишээ, дээвэр даах. Дээвэрээ даах. Тэ мэ? Дээвэр гэр дээр хайж чадахгүй ер хүн бол одоо айл төргөө орох арай л болоогүй байна л гэсэн үг үстэй. Өнөөгийн одоо энэ архитектур дотор бас гэрийн юмнууд элементүүд байхаас гадна бэлэгдлийн юмуд бас ажиглагдаад байгаа байхгүй юу. Ер нь бол бид нар одоо нэг хүнүүгийн үеэс одоо хаадын орд өргөнүүд бол нэлийн баригдаж эхэлсэн байна. Тэдрийг ингээд ажиглахад гол одоо яг төв үсэгт нь бол хоосон байна. Ордно. Тий. Ордны барилгууд нь дандаа нэг тийш байгаа шахсан байдалтайгаар барилгдсан байгаад байгаа юм. Тэгэхээр тэр голын хэсэг дээр бол ерөөхдөө гэр орд өргөө байсан болов уу гэсэн тийм таамаглал байдаг. Тэгэхээр бол мэдээж тухайн үед бол хан улсын нөлөөгөөр хүмүүд бол энэ ордон барилгууд бол баригдаж эхэлсэн. Монголчуудын нүүдэлчд бол орд гэр ордоо бол хамгийн их хэрхмэлж ийсэн. Ер нь хаад язгууртнууд гэсэн тэр байшин суудгуу гэр ордонд бол заавал суудаг байсан. Заавал нүүдлийн орд тэндээ. Саяны эргэжсэн докторыг хэлсэн дээр яг алтан сүх доктороос асуух тэр одоо ч манайхан ярддаг. Ээж аавахын гэрийг ихтер гэж. Таачаа дэрэг л ихтер манай ихрийнхэн манай ихгэрт ийм байсан шүү гэж. Тэр бол одоо ахмадууд ч юм уу арай илүү эсвэл эцэг хэлж байгаа. Тэгэхээр 13 4-р зууны үед Монгол гэр өөрөө хөгжлийн төвчөнд хүрсэн ч Монгол гэрийн зохион байгуулалт гэж нэг зүйл гарч ирж байгаа. Тийм. Орд, өргөө, хүрээ, хороо.
хороо. Энэ ямар учиртай гэх тухай бас үзэгчдэд маань сонирхол бол. Тий. Энэ ер нь бол энэ яг нүүдлийн молоч хотой холбоотой. За тэгээд тухайн үеийн хөдөлмөр зохион байгуулалттай холбоотой. Дээрэс нь тухайн үеийн одоо юу гэдэг нь нийгмийн байдалтайгаа бас холбоотойгоор энэ гэрээр хийж байгаа тэр зохион байгуулалтууд бол янз янз байна. Хамгийн сонгодог зохион байгуулалт нь хотоолын зохион байгуулалт тийм ээ. Монголын улс төвчөнд хэдийгээр хотоол гэсэн ойлголт гарахгүй байгаа боловч айл болон хот гэдэг ойлголт нь хоёулаа гарч идэг. Тийм учраас бол манай гонгоргоо тэргуутын эрдэмтэд бол хотоолын зохион байгуулалт бол эртнээсээ хүннүгээсээ эхэлж байсан. Энэ бол нүүдлийн мал ачхан хамгийн сонгодог зохион байгуулалт гэж үздэг. Яг энэ хотоолын зохион байгуулалт дээр нэг их гэр гэдэг нь болохоор эзний гэр юм уу, ээж аавын гэр, хотоолын бүрдэл нь өөрө хэд хэдэн янз байдаг. Баян айлг дагсан ядуучууд юм уу, эсвэл ах дүүгрээ нэлсэн, эсвэл аавгаа дагсан тийм хотоолын бүтцүүд байна. Тэндэр бол их гэр гэдэг нь бол ерөнхийдөө урд, баруун урд та байрлаж байгаа юм. Аа тэгээд хүрэгнийг юм уу, эсвэл хойд ажилчин дагж явж байгаа харц ардаа бол хойд талаар байрлаж байна. Энэ нь бол нус төвчөнд маш тодорхой тэмдэглэж байгаа. Тэр хоогчингийн хойд гэрлээ. Тэ? Тэр үг бол маш тодорхой харуулж байна. За тэр хүрээ гэж нэг юм байна. Хүрээ бол дунд зууны 12 дугаар зууны монголчуудын нийгэм байгуулалтын баг үндсэн нэгж. Энийг бол нацаг дурж байгаа бол 12 дугаар зуун монгол язгууртнуудын одоо мөлжилгийн гэдэг юм уу? Одоо эрх шай харьяах үндсэн мөхөлг нь бол энэ хүрээ байна гэдэг нэгэд хэлсэн. Энэ хүрээг одоо сүүлийн үеийн судалгаагаар бол тэр хятад сурвалжуудад эртний улсуудыг тэмдэглэж байгаа буу бол хүрээ байна. Буу болон буулоо гэдэг бол хүрээ байна гэдгийг бол ерөнхийдөө төглөн жишгэлж байгаа. Энэ хүрээний бүтц бол баг тэр Сямбигийн үеэс эхлээл байсан байна гэдэг нь тодорхой. А яг ямар бүтц вэ гэдгийг хамгийн сайн тайлбарлах нь судрын чулга. Судрын чулганы тайлбарлахтаа бол Эдүүгээ тал нутагт 1000 орчим гэр тойрог байдлаар буухыг бол хүрээ гэж байна гэж байна. Тэгэд голд нь бол эзний гэр бутдаг. За тэгэд эзний орд өргө бутдаг. Орд өргө. Түүнийгээ бол ингээд тойроод хамгаалтын байдалтайгаар бус тэр хүмүүс нь бууна гэж байна. Энийг бол хүрээ гэдэг юм гэж байна. Энэ бол судрын чулганд одоо гэж хэлсэн байх. Өөрөхөн бол 14-р зууны эхэн үед хүртэл ингэж бууж ирсэн. Ил хаадын нутагт монголчууд хүрээ гэж бууж ирсэн. А тэгтэл энэ хүрээ яг дотоод нарийн зохион байгуулалтанд ямар байдаг вэ гэдгийг бол хятын тэр сүйтийн чоохон нар маш тодорхой тэмдэглэж байгаа. Хааны орд хамгийн голд нь бууна. Тэгээд хатад хан хөвүүд бууна. Тэгээд ной тайжууд бууна. Тэгээд зэргийн хүмүүс бууна гэдэг. Өөрөхөн бол ингэж нийгэмдлэх байр суураар гадагшаагаа ингэж яадаг. Ийм хамгаалалтын зохион байгуулалттай гэрийн нэг буух хэлбэрийг бол хүрээ гэж хэлж байгаа. Энэ нарийн зохион байгуулалт яг ямар байсан бэ гэдгийг бүр нарийн судлыг гэвэл одоо 13-р зууны үеийн Монгол язгууртнуудын нүүдлийн ордны гадаад зохион байгуулалтаар бид нэр хүрээний нүүдлийн зохион байгуулалтыг бол шууд харж байна. Өөрөхөн бол энэ Чингис хааны тэр нүүдлийн ордууд, за мөн Очгоны тэр Батын юудын Хүн хааны нүүдлийн ордууд ямар зохион байгуулалт нүүжсэн бэхээр 13-р зууны үеийн язгууртны хүрээний зохион байгуулалтаар шууд нүүжсэн гэдэг нь. А тэндээс бүс нарийн маш нарийн зохион байгуулалтууд бид харж байна. Өөрөхөн бол хааны ордны зүүн талд хэнийг хэрвэсэн баруун талд нь хинээгэр байсан гэдэг. Одоо ерхэн бол зүүн талаар нь дандаа хатад усгүүчүүдийн гэр барьж байгаа. Аа энэ ч одоо нэг утсны кемп штэ. Аа тэгэхэд баруун талаар нь хан хөвүүд болон эрэгтэйчүүд гадны элч төлөөлөгчдийн гэрэг ордны баруун талаар бариад түүний гадны талаар хамгаалтын тойрог хүрлээ. Тэрийг бол хэвтүүлүүд хийдэг. Хэвтүүлүүд. Хэвтүүлүүдийн гаднаар нөгөө нэг ноёд цэргүүдийн гэрүүд бооч идэг. Дотроо бас юм давхар тойрог хамгаалдаг. Тэгээд нөгөө нэг ордонд орж үйлчлэх өглөө нь одоо юу гэдэг тогооч буурч одоо бусад ажилтнууд л өгөхөөр өглөө нар мантахад хөвтүүлийн тойрог руу нэвтэрч ороод нар жарахаас өмнө гартаг хуйлт. Нэг бас сонирхолтой ойлголт гаргах нь юу гэхээр эрс хараа гэж гардаг. За энийг бол алтан дучид өгөхөөр эрен хараа гэж бичдэг. Өөрхөн бол хааны ордонд язгууртанд ирж үйлчлэгээ үзүүлээд буцдаг. Одоо нэг хороо хийх гэж байдаг шүү дээ. Сүүлийн одоо хожмын монголчуудад бол ноёдны хороонд очиж нэг сар ажиллаад буцаж ирдэг, хонь харгачаа буцаж ирдэг. Тэр ажлыг бас хийдэг байсан хүмүүс байсныг нус төвчөнд тэр эрс хараа гэж тэмдэглэсэн байх шээ. Тэгээ энэ ордны тэр зүүн талаар хатад баруун талаар эртэчүүдийн гэр ордныг байгуулдаг энэ кемпийн бүтэц зохион байгуулалт бол яг сая энэ дээрс нэг Монгол гэрийн дотоод бүтэц зохион байгуулалт шууд адилхан тооцдаг. Хөрхэн бол Монгол гэрийн баруун талаар эрчүүд суудаг. Эрэгтэй тал гэдэг шүү дээ. Зүүн талаар нь эмэгтэйчүүд суудаг. Хормын дээр бол бэрийн тал, зүүн тал, хөргөний тал, баруун тал гэдэг юм аа ирмэрээ бас ялгардаг. Энэ зохион байгуулалт одоо ч бас биднэрт уламжлалтад хүрээд ирсэн. Ёс хорим нь хэвээрээ явж байгаа. Ийм бүтц зохион байгуулалт бол дунд зууны ордны бүтцтэй. Хэрэгтэй ч юм.
Энэ дээр нэмэт хэлэхэд одоо яг тэр зохион байгуулалт бол хэвээр явж байгаа. Одоо байна уу? Хотайл дээр. Баруун тал эрхтэй, зүүн тал эмхтэй. Хат тэнгэр зүүн талаар гэсэн ярьлаа шүү дээ. Яг гэрийн зүүн тал жишээ нь одоо Үхрийн зэлхэд гэрийн зүүн гурван зөвхөлт зүүн урд юм уу зүүн тиш юм уу гүн зэлхэд одоо баруун талд морины уяа хэд яг гэрийн үүд бол өөрөө яг морьцөг гэж хэрдээ яг чанга урагшаа морины уяа байд юм уу эсвэл одоо унагны зэл үүд юм эсвэл арт гэрийн арт талд байж байгаа ч юм тулд морины уяа хийхийг ерэн зэрлээд байгаа тийм баруун талд одоо таахан бид нар мэдэн шүү дээ хамгийн наацхан энгийн зан үлдэхэд айрагны хөхөр гэрийн баруун урд талд үүддэг Энэ бол эхтэй үний хөдөлмөр эс. Нууц төрчөнд бол тодорхой. Заац Тэмүүжин морьдо хайж явхад борчтой гарч байгаа. Нэгэн гавшгай өвөн гүүс ааж байхдаа тарах. Одоо ч энэ говь нутгуудад гүү анх барихдаа заавал эхтэй үнээр саалгадаг. Тим ёс барьчих чинь. Одоо бид нар хонь төхөөрөөд махыг гэрийн баруун урд татвчанд өлөгдөг. Тэмээр ууц цэгж өгс болгох юм уу 7 эсвэл Өвчүүг яагаад зөв урталт үн тавьчихлаа. Өвчүүг л эмхтэй үнэ. Бүх ажил үүрэг дандаа хоёрталтаа хойртой нарийн дэгст. Саяхан болтол ингээ хэрийн судалгаа хийж явахад айлын өндөр настай эмхтэй би тэр баруун талд гараадах яа гэж нөхөртөө гэрийн эзэнд хэлчихэд гарч байгаа юмсыг уртл харчихлаа. Зүгээр нэг ингээ энэ эмхтэй энэ эрхтэй гэд зүгээр нэг ярьц. Энэ бол асар том дэг ёс заншил байсан. Хэлбэр шиж тогтсон тийм ээ. Ямар ч одоо төрийн өндөр албан тушаалт хүн тухайн айлд ороод хоймрыг нь эзэлж сууж болдог. Өөрсдөө ч суудаг. Баруун хойтолт л одоо манайх чи голлоо суудаг. Тэр битгээд хаалга голлохыг хориглож байгаа шүү дээ. Тийм ээ. Хаалга голлох юм бол тэнгэр нэргэн гэж байгаа шүү дээ. Нэг гэрт ингээд эхнэр нөхөр ингээд гэр бүлэр амьдран суухад энэ эрэгтэй эмэгтэйгийн хөдөлмөрүүд нь шал өөр. Өөрхөн бол сүү цагаа эдээ болон чөдөр ногт холилдож болохгүй байхгүй. Тэм чи заавал хоёр талаа ер нь ирэм гэж хувааж авдаг. Энэ одоо юу гэдэг нь зүйсний шаардлага дээрээс энэ тал болон гэрийн дотоод зохион байгуулалтын асуудлууд бол гарч ирж байгаа шүү. 70-аад онд 8 дугаар бүгдийг ирэхэд позитивны таарсан байгаа шүү дээ. Тэгээд автаа сайн хааны өрөөд одоо энэ Чингис хааны музей ард харал да. Баруун өрөөнд өргөнд. Баруун өргөнд Одоо уу уугийн богдыг ирэхэд ялангуяа тэр 8 дугаар богдыг ирэхэд бол Түшээт хан ирж үүдийн сөхлөө түүний хатан галын захиж асаалаа гэж. Бүр өөрөөр яагаад тэр хоёр ирсэн юм бэ гэхлээр нөгөө богдууд бол өндөр гэгэн зан уузрын хувилсан дүр. Өөрийн хүү гэж үзэж байна шүү Түшээт хан бол. Тэгэхээр тэрний тэр битгээл цагаан сар болгоноор хүүгийн хувь гэж богдод ирүүлдэг байсан шүү Эрдэнцуугаас. Тэгэхээр тэгж ирэхэд хүртэл ёсыг маш нарийн зохион байгуулалттай дэг өвдөхгүй. Өнөөдөр бол ингээд соёлын өв гэдэг утгаар гэрт хандах болсон. Мартагдаж байгаа гэсэн. Одоо хэрэглэл хүн төрөлхтөнд нэг үгүй болж байгаа нэг хэдийн байгаад шүү дээ. Биологийн төрөлцөл амтэн ургам л үгүй болж байна. Аливаа ард түмний хэл үгүй болж. Гол байхгүй болж байгаа юм бол ерөөсөй соёл юм аа. Тийм учраас ЮНЕСКОгийн соёлын бие тусвийн конвенц гэдэг юм батлаа. Монгол улс 2005 онд ЮНЕСКОд нэгдэж орсон. Одоо 15 өвийг ЮНЕСКОгийн яаралтай хамгаалах болон төлөөллийн өвд бүртгэлээ. За яаралтай хамгаалах гэдэг бол мэдээж одоо энэ бол устдах аюулт байгаа үе юм аа. Устдах аюулт байгаа. А гэр бүл төлөөллийн өвд бүртгэгдсэн 2013 онд. Өөрөлдөвл гэр бүл зөвхөн энэ монголчуудын соёлын өв биш юм аа. Энэ бол хүн төрөлхтний соёлын өв юм аа. Гэрийг ЮНЕСКОд бүртгэхээр бидний нэг юм том өргөмжлөлөөр шагнаж байгаа юм шиг ойлголт яваад идэг. Энэ бол даалгавар уу? Хариуцлага. Монгол улс гэр гэдэг соёлын өвийг хүн төрөлхтний өмнө хадгалах, хамгаалах, үүрэг хүлээж, хойч үед хүлээлгэн өх үүргийг хүлээж байгаа. Энэ бол өндөр хариуцлага бидэнд өгч байгаа. Тийм учраас энэ соёлын өв бид нар өнөөдөр гэрт яаж хандах юм? Гэр гэдгийг гэр оролттой хутгаад ад үзэд яваад ах юм уу? Ямар байдлаар бид цааш нь хөгжүүлэх авч явах вэ гэдэг нь чухал асуудал. Хамгийн наацхан жишээ нь одоо археологи өксотны музейн шав тавигдлаа. Монгол гэр бол тэр чигтээ энэ музейн нэг том орон зай хэсэг бол байх хэрэгтэй. Тэр үйлээ шүү дээ. Гэрийн маш олон төрлүүд байна.
Жишээ нь одоо нуус төвчийн төрөө өгүүлэхээ марччих шилтэстэй гэрэж байгаа. Энийг бол одоо зарим судлаачд гэрийг хуйгалдаг байсан юм байна. Тэр хан тооны завсар одоо хамгаалт гэж хүн баатар цэргүүд одоо хуйгалсан хуйгалдаг шиг хуйгалдаг гэр байсан байж болох юм а. Тэр гэр тэр гэрийн олон төрлийг сэргээгээд юм гайхалтай музей байгуулах боломж бол бүрэн дүүрэн байна гэж харж байгаа. Хүн Монгол гэрийн түүхэн хөгжлөөр л музей байгуулна шүү дээ. Тэгээ сая таны хэлдгээр 20 дугаар зуун гэхэр одоо бол гэрийг урлах гол одоо мэдлэг ухаан байна. Юу гэрийн юу байхгүй болоод байгаа юм бэ бид. Одоо бол ингээл бид нар ингээл харах юм бол гэрийг үндсэндээ үйлдвэрлэлийн аргаар голчлон хэрэглэж байна. Тоонхот одоо зөвмөл тоонч байна. Гэтэл одоо жишээ нь бид нар 2014-5 оны үед энэ гэрийн судалгаа гаргасан нэлээ баруун аймагт оролцсон явсан. Жишээ нь одоо тооныг маттагч үед юм уу? Тэр бургасан үн хань үед юм уу? Гэрийг урлах уламжлалт технологи мэдлэг ухаан маань жоохон гээгдэт байна. Тэрийг мэддэг хүмүүс байгаад байна. Наа тэгсээр нь урлахаа байцсан. Бэлийн мэрглээд. Бэлэн одоо үйлдвэрийн тоон үүдэг. Байнгын нүүдэл байхгүй. Нэг практик хэрэглээтэй бол. Жишээ нь хэлхээ гэрийг бид нар мэдэн. Хэлхээ гэр бол тоон үн үргэлжид сархиныг тоон гэж ярьдаг. Энийг нэг хүн барьж буулгаж болдог. Ерөөсөө богино хугацаанд нүүдлэн явхад дээд зэргээр цогцсон. Бид нар аялал цуглаанд явхдаа майхан шидэл босгочдөгтэй адилхан маш түргэн хугацаанд барьдаг. Эсвэл тал гэр барьчдаг нүүдэл төр буудлахад. Энэ практик хэрэглээ нь бас маш өндөр ач холбогдолтой байсан. Одоо нөгөө машинаар нүүдэг болоод ирэнгүүт л нөгөө сарлаг тэмээнд очдаг авдрын хэмжээ томсоод эхэлдэг юм уу тийм ээ. Тэр хөнгөн хусан матмал маш бат бөх хэрнээ хөнгөн тоон хэрэглэх шаардлагагүй болчихлоо шүү дээ. Үйлдвэрийн тоон авч явах гэдэг. Тэгээ энэ мэт ингээ хувьсэл өөрчлөлт гарч байна. Нөгөө талаараа бидний үүрэг бол тэр уламжлалт мэдлэг ухаанаар нь урлах тэр нөгөө гэр урлагчдын өвлөн уламжлагчныг илрүүлэх тодруулах хаана ямар технологи байгаа юм ямар нь устгах гэдэг юм нөгөө нөхцөл байдлын буюу эрсдлийн үнэлгээ судалгаа хийгүүл шаардлага үнэхээр өндөр байна. Монгол гэр бол нэг талаасаа өв соёл боловч нөгөө талаасаа асар том технологи. Тэ мэ? Тэр том юу хүчтэй салхи шуурганд гэрэл үлдэж байгаа шүү дээ. Тэр байгалийн одоо элдв үзэгдэлд бол гэрэл яг сая Баатар хүү докторыг хэлдэгтээ үнэхээр санал нэг байна. Манай төр засгийн хувьд ч тэр энэ одоо бодлогын хувьд авч явах ёстой соёлын томоохон өвд байх. Энийний нэг бол монголчуудын уламжлалт орон сууц гэр. Бидний нүдэн дээр гэр устж үгүй болсон торгон жишээ тойроо 5 газар байх. Казахстан, Кыргызстан, одоо хэдхэн хөдөөний нэг хүмүүс. Бурят, Бараг, Өвөр Монгол. Тийм ээ. Өнөөдөр гэр ер нь тэд нар зүгээр мод үзүүл юм ба шүү дээ. Төмөр үнтэй, төмөр хантай, хөдөлдгөө нураадгөө угсардаг. Нөгөө Монгол гэрийн холбогдлолтой зан үйл бүгд байхгүй. Одоо Бурятад бол Монгол гэр гэдэг байхгүй. Зүгээр нэг баян чинэлэг хүний тансаг хэрэглээ маягтай, чамирхал маягтай болж манайханд ч тийм зүйл их ажиглагдаж байгаа. Ер нь ховордоод ирэхлээр устдаад ирэхлээр юм ч бас чамин юм руу ордог юм шиг байна. Нөгөө өвөр монголчууд хачин анган торгон дээл өмсдөг байсан тэр торгон дээл чинь жирийн малчин хүн өмсөх боломжгүй шүү дээ. Тэгэхээр жирийн хэрэглээнд байгаа юм гэдэг чинь энгийн төгс утгаа шингээсэн зүйл байгаа шүү дээ. Түүнтэй адилхан Монгол гэр бол аварч хамгаалж энэ түүхэн хөгжил Монголын газар нутгаар хадгалагдж байгаа археологийн болон бичгийн аман түүхийн бүх сурвалжуудаар тодруулж хадгалж үлдэх ёстой зүйл бол Монгол гэрийн түүх хэл гэж харж байгаа шээ. Тэгэхээр гэр ихийг бид нар нэг эсхий бүрээстэй нэг модоор орсон нэг юм сууц гэдгээр нь харахасаа гадна тэр гэр дотор өрмдөх соёлыг тийг салгаж болохгүй. Одоо жишээ нь одоо боржигны том соёл байна. Бид нар боржиг найр гэж ярьдаг. Одоо зарим нутагт боржиг найр гэхэр нэг баахан зохиолын дуудуулал нэг баахан архитектор сэргэлэл бивнэ дагаад дуулж идэг юм шиг. Одоо боржигн найрын дэг ёсыг миний одоо олж тэмдэглэж үзснэ нүдээр үзснэ бол хамгийн одоо сайхан авчаа бол дунд говийн цагаан тал хэрэг. Яг тэр боржигн найрын дээр тэр айрга уугаад тэр морин хуура хуурдаад уртын дуу тэр уртын дуу яаж тэр найрын дээр дуулдаг тэг тэг сургал одоо тэнд л байна.
Боржгон найр бол зарим судлаачид үзэхдээ 13-400-ийн Монгол цэргийн найр гэдэг. Тэр Боржгон найрын одоо дэг ёс бол Хуучин Боржгон зүс ангийн хошууны нэг жаахан хэсэг газар л байна л да. Гэхдээ Боржгон найранд ардын дууш туулахгүй шүү дээ. Завхай дуу гэдэг. Хүн одоо тэр жаахан хөөгтүүд л уртын дуу сурна. Тэгэхээр тэр Боржгон найрын одоо дэгэнд оруулахын тулд тэр гэрийн зохион байгуулалтаа шууд уйлдчих. Зүүн талд, баруун талд хин суух уу? Жишээлбэл хаалган тал руу харуулсан өвдгөө босгож суух. Тэмээ бүгд малгай хүчээ юу яах? Бүтэн байлгах, гэрт хаалгач байна. Тэмээ найрын дарга байна. Тэр өөрөөр хэлбэл баяр наадам энэ бүх юм нь хүртэл гэр орон сууцтайгаа ингэж цогц. Тэмээ нэг таны асуусан тэр 20 дугаар зууны үеийн гэрийн хөгжлөлт өөрчлөлт гэдэг чинь шүү дээ. Эн дээр яг хэд хэдэн зүйлийг бас хэлж болохоор юм шиг байгаа зүгээр ажиглахаар. Тэр 34-35 оноос тэр артелиудыг байгуулсан юм байна. Гэрийг үйлдвэрлэх. Одоо үйлдвэрлэх юм уу да? Тэр уянгийн артелиг, тосон цэнгэл, их уул тос артелиудыг байгуулад олноор үйлдвэрлэж эхэлсэн. За энэ цагаас эхлээд зэрэг жинхэнэ нэг үйлдвэр стандартны болж эхэлсэн. За түүнээс гадна Монгол эрт орж ирсэн хэд хэдэн яг энэ өмнө нь байсан боловч одоо их юм бол тэр манжин үеийн одоо амбан сайд ирэхэд бэлтгэх гэрмэр дээр тэр гардаг. Амун тэр үеийн төшөөгөн чагтар жавын гэр орс хогшлыг тоосон баримт баримт дээр маш тодорхой гардаг зүйлүүд боловч нийт малчин ардын нийт герт одоо төгөжтэй тарсан зүйлүүд бол байна. А тэр нь бол тэр хамгийн түрүүнд нь 100 орчирсан. Энэ 100 хол 40-50 оны үед хөдөөгөр ихтэлгэрсэн гэж байна. За үүнтэй холбоотойгоор гэрийн дотоод зүйлүүд бас нэлээн өөрчлөгдсөн тэр өнд байсан тэр хөө дортог бүх зүйлүүд арилсан гэж өгчүүд яа. Дарсан тэр юу цагаан бүр эсэн. Цагаан бүрээс бол орж ирээд гэрийн гадна талын тэр осрогчнд өөрчлөлт гарсан гэж. За дээрэс нь тэр шал. Шал бол яг нь нийслэл хүрээнд бол шал. Тэр суурин газрууд шалтай л амрын гэрүүд олон байсан боловч одоо суурин газрууд юунууд байгуулагдсан. Шалтай гэрүүд бол маш олон болсон. Үүдний пин гэдэг юм бас 20 дугаар зуунд нэлээд нэмэгдэж орж ирсэн. За энэ нь бол яг нэг нийгмийн хөгжлөд байгаа суурин газрууд байгуулагдсантай холбоотойгоор гэрт бол ийм өөрчлөлтүүд өгсөн багчаа тавслаа. Тим зүйлүүд байх шиг байна. Тэр эхэн мөндөд зөвлөгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз Монгол Улсын Шинжлэх ухааны Академийн түүх археологийн хөрөлөнгөөс эрхлэн бэлтгэдэг Монголын түүх цуврал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Монгол гэрийн түүхэн хөгжил монголчуудын сууц орон сууцтай холбоотой орон сууцны хөвсөл хөгжлийн тухай асуудлаар ярилцлаа. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.